Баярлалаа. За баярлалаа. Сайн байцгаана уу? Таг Entertainment-ийн Балцын хоёр байна. За, бид хоёр одоо энэ бичлэгийг яагаад эхлүүлж ийн вэ гэхлээр одоо бид хоёрт 4 цагийн дотор одоо дуу хэрэгтэй болсон. Одоо манай бал дуулах. Хамгийн гол нь бид хоёр одоо ганц л хүн байна угаасаа. Гангаах руу залгаал. Тэгэл бид хоёрт одоо 4 цагийн дотор дуу хийгээд өгөөч ээ гэд. Тэгээ Гангаах руу залгах цай бөөнд. Байна хаа? Тийм ээ. Гангаах биш үү? А? Гангаах. Биш ээ, биш нөхөө. Буцаад. Дугаарыг 8-д орчиж болох чи. Буруу дугаарлаа. Аа, байна хаа. Зэндээ байна хаа. Аа, ямар сайхан тун. Харин танд нэг юм хэлэх гээд хаа. За. Бал хийлэгнэ. Юу? Бал хийлэгнэ аа. За. Ахаа юу Гангаах, бид хоёрт нэг нөгөө галзуушна гээд нэг кино хийж байгаа шүү дээ бид хоёр. Одоо тэгээд нэг 4 цагийн дараа бид хоёрт нэг бадаг, нэг дахилтал дүү нэг дуулж байгаа байхгүй юу? Нэг сцен дээр. Ямар дуу дуулж байгаа юм? Тэр дуу нь харин байхгүй байгаа яхаа. Тэгээд шууд танаас гуйчихъя гээл. Нэг Яасан гинэ? дуу зохиогоод өгөөч хаа 4 цагийн дотор. Дуугаа балаараа тоглоод байгаа. Пранк хийгээд байгаа юм уу? Хоёр дуун нэрнгээсээ аймар гуйж байна хаа. Хэдэн цагийн дараа? 4 цагийн дараа. За, би энд яс дууч тэгээ гараад ямарчсан даацгаа за. Юу ч уулзахаар боллоо те. За, ингээд бид хоёр Гангаа ахтай зориулаад аймар гоё бэлэг авлаа. Тэгээд өхөөсөө өмнө бид хоёр аймар гоё догдлоод явж гин. Тэгээд Гангаа ахын студи дээр очиж Гангаа ахыг бүгдээрээ хүлээцгээе. За хаа нэг ийм юм гараад. За. Орой 12 цагаас сцен дээр. Тэгсэн чинь бал дуулдаг сцен байхгүй. Хэдэн цагийн дотор дуу хийм гинэ? 3 цаг 15 минут үлдсэн юм байна хаа. Хамгийн аймар нь. Сая та нөө ийм яхаа. Юусоо хоёр дүүд нь нэг бадаг, нэг дахилт. Тэгээд би чи дуулах юм уу те? Тэрийг нөгөө би дуулж байгаа сцен байгаа байхгүй. Дуулна гэсэн чинь. Дүү чинь байгаа юм бол үзээд гэхээс. Дүү нөгөө нэг суйст бас дууны хичээл мичээл гэдэг бас. Гойсороо сурцсан камер мамертэй ирж байна. Хүн ацалдаг хэвцээ. Иймэрхүү аяш шүү заяа. Тийм ийм ая байгаа. Чамайг санана харин үг ёо. За, тэгвэл энэ дээр ярилцъя заяа. За. Цаг байгаа юм чи. За, үг нь юу гэх вэ? Гитарны нэг юм одоо 6 утастай тий. 6 утсанд ерөнхий бас юм багтаад идэг штэ. Бүх дуунууд л ингээл ороод бүх хайрын дуунууд муунууд ингээл ороод. Тий. Тэднийг ингээ гоё бас дуулах гоё байх байхгүй. Гитарын хэдхэн барилтан дээр одоо юу гэдгийг дуу болоо гарчиж штэ хүний амьдрал те. Тэгэнгүүт гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугардаг одоо миний амьдрал гэхгүй юу? Одоо бидний амьдрал. Аа, тийм. Тэгэнгүүтээ гитарын хэд за ингэж гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугардаг. Яг би жоохон emo шүү. Би жоохон emo шүү. За, иймэрхүү заа. Чи ер нь хэр залуу вэ? Чи ер нь хэр залуу вэ? Би ахаа айгүй гоё залуу дээр тоглоод байгаа байхгүй. Энэ гийгүүлэх юм байхгүй. За, тэгвэл за. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугардаг гийгүүлэх зүйлээ гийгүүлэх зүйлгүй амьдрал байхгүй чиний заа. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугардаг гийгүүлэх зүйлгүй амьдралын минь ганц гоё чи. Нөгөө нэг дуурайсан. Болоо. Тэгээд тэгчихв. Аймар хаа тэгэл тахаа. Биччихье заа. Тэгээд чи өөрөө харж дуулах амар байхгүй. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугардаг. Үгүй. Түрүүний нөгөө нэг анх нэг 2 3 орж ирснээсээ ч дордчихлоо. Одоо ахиад зүгээр ингээл хараа. Дүүн гэхдээ яг үнэндээ хахад ирээд байна. Үгүй, солиороод байна. Чи над цаг маг чи болохоор шүү дээ. За гясаа. За. Би ч гэсэн араас нь ажилтаа яриад. За За. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж Үгүй, чи гайда мартсан. Гитарын хэдхэн барилтан дээр шүү дээ. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуу. Түрүү ч ингээд дуулчих юм ингэчээд юм. За, явлаа. За, сарайхаа. За. 3 2 1 явсан. Гитарын хэдхэн барилтан дээр багтаж дуугар. За яа. Аяа сонсоод сая ингээд яагаар би ярьж гарч нэг ганц тавигдчихсан. Яаж. Йой. За, мань андаа ойлгож байгаа шүү. За. Мань хичээж байгаа. Гитарын эдхэн байралтан. Зөөлхөн шүү. Гитарын эдхэн байралтан дээр багтаж дуугардаг. Үгүй андаа чи зүгээр л аятайхан дуулалт. Үгүй манд тэгэл хичээгээл ингээл дуулж байна. Үгүй юу гэсэн үг юм, хичээхгүй л байх хэвээр. Гэс наад чи цаг нь боллоо шүү дээ. Ерөөсөө ингэмээр байгаа байхгүй. Шууд Ганга ахыг ороод ирэнгүүт үнэнгээ хэлээл ахаа цаг байгаа байна ахаа. Та нэг дуулаад өгчөж. Харин тий. Үнэхээр гуйж байна гэл тэгэл байлаа шууд тэгчмээр байгаа. Тий юу тий. Ха ингэж ярьлаа. Юу? Ингүүл яах вэ? За. Та дуулчвал яах вэ? Юу солиороод байгаа юм. Балаараад байгаа. Үгүй агаа. Наа чи дуулаа тэгээ тэр кино минонд оруулах гэдэг юм шүү. Үгүй яг хөө ингэж бодлоо л доо. Кино юм чи агаа. Та дуулсан байсан ч хамаагүй шүү. Тэгэл таны хоолойн дээр л балаан барьж. Тий, сая би үгнүүдийн ерөнхий цээжилж мэйжлээл. Одоо тэгээ камер тавьчихсан. Тэгээ агаа. Одоо тэгээ цаг нь дуулсан юм чи. Одоо нөгөө Би ингэ сөөзөө хоолой молоод шүү дээ. Тийм зүгээр зүгээр шүү дээ. Сөөзөө хоолойтой байх тусмаа гоё шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Үгүй дуулж болж чинь та хоёр нэг ингээл баймааргүй байна заяа. Гол нь чи миний тоглолтын ажил явагдаж байгаа юм чинь одоо төлөвлөгөөтэй цацагдж байгаа дуунууд дундуур би гэнэт ингээл дайраал та хоёрын юмыг дуулж гарч байна. Галзуу шин шүү дээ. Галзуу. Одоо шөнө болж байна агаа. Шөнө болж байна. Яа яа. Хоёр дүүн байна. За за. За сайн тэр микийг аваад тэр. Гямцаач. За тэг яхаа. За хаста. Гитарын итгэн барилтан дээр багтаж дуугардаг гийгүүлэх зүйлгүй амьдралын минь ганц гоё чи. Уул би бас уул нь адилхан дуулаад л те. Түнэж байгаа. Амьсгалын чинь үнэрийг хүртэл хайрладаг юм. Санах бүртэнэдэн на чамайг харчихдаг юм. За сонсох уу? За би бичээд. 20 минут үлдсэн байна хаа. За за. Сонсоод болж ивэл тэгээд аваа явчих. Гитарын итгэн байралтан дээр багтаж дуугардаг Гийгүүлэх зүйлгүй амьдралын минь ганц гоё чи. Амьсгалын чинь үнэрийг хүртэл хайрладаг юм. Санах юм бол нүдэн на чамайг харчихдаг юм. Гитарын итгэн барилтан дээр багтаж дуугардаг Гийгүүлэх зүйлгүй амьдралын минь ганц гоё чи. Амьсгалын чинь үнэрийг хүртэл хайрладаг юм. Санах юм бол нүдэн на чамайг харчихдаг юм. Намайг хайрлаач гэдэг үгээр чамайг дүүжлэхгүй бай. Би хүчлэхгүй бай. Би юучлэхгүй бай. Би уучрахгүй байна. Чамайг хайрлахгүй бол би бууж өгөхгүй бай. Чиний хайрын амтанд автах хүртлээ. Яа ингээд байгаа юм бэ. Баярлалаа. За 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 за. За одоо нөгөө кино групп рүүгээ явъя. За тэгье. Штэн хүлээж байна. Ёстой их баярлалаа хаа. Баярлалаа. За би тэгээ одоохондоо энүүгээр нь ингээд яачаад зураг руу чи явахад чинь энийг рендерлээд өгчий заяа. За. За тэгээд энийг чинь тэгээд OST болгоо тэгээд би өөрөө дуулдгаараа дуулаад гоё янзлаад гоё яг official audio-г нь гаргаж өгöd би өөрөө дуулчих заяа. За. Баярлалаа. За ингээд киноны чи бэлэг шүү. Тэгээ болоо шүү. За ёстой баярлалаа. За. Анх зохиолоо нэг гаргаад шууд Ганга ах дээр очсон байдаг шүү дээ. Ийм зохиол байна. тэрийг чинь бодлоо би одоо. За ахта. Хоёр ч гэсэн яваа. За ахта баярлалаа. За баярлалаа. За ахта маш их баярлалаа. За Гангаа хоёр дүүгээ. Йоо яана. Дэмждэг дэмждэг. Хайрладаг маш их баярлалаа. За баярлалаа. Хоёр дүүдээ бас тий сая ингээл аймар тулгамдуулаад ахыгаа ингэчлээ ёстой уучлаарай. Тэгээ маш их баярлалаа. Тэгээд ахаа энийг ингээд унших юм бол хоёр дүүгийнх нь ингээд бичсэн байгаа. Бал цэндээ хоёр дүүгээс нь Гангаа ахдаа дурсгаваа гэсэн байгаа. За нөгөө талыг ингээд гоё унших юм бол ийм байгаа. Намархан Намархан. 2026 оны 8 сарын 29. За. За, тэгээд ахынхаа гоё намархан Ямар аймар. гоё концертод нь За, хамгийн сайн сайхныг хүсье ахдаа. Тэгээд За, баярлалаа. 8 сарын 28-нд болцсон уу? 28. 5. Тэгээ ахдаа бас тоглолтод нь амжилт хүсье ахаа. За, за чүү ахаа. За чүү. Амжилт. За. За. Аймшгийн кинон дээр чи салж явахаар л буруулаад ирдэг штэ. Мессеж өгч дутаа юу? Коллегнууд. Хоо. Ганцхан шинэ гоё өөрсдийнхөө хүссэнээрээ гоё амьдарч үзье гэж. Нэг нэгэндээ амласан.